Эднэрийг туршиж үзцгээе. Transformers гэдэг киноны албан ёсны эрхтэй бүтээгдэхүүнүүд байгаа. За, энэ бол ийм wireless чихэвч юм байна. Энэ уг нь ингээд case юм байна л да. Тэгснэ чихэвч нь хоёр тишээ гэж гарч ирдэг. За, ер нь бол дажгүй сонсогдож байна. Тэгснэ буцаагаад ингэ хийчихнэ. За, дараагийнх нь болохоор ийм power bank, гэхдээ нөгөө wireless charger-тай. Йоо, өнгө мөнгө бүр үн дажгүй насой. 20 ваттаар цэнэглэн. Нилээн дажгүй хурдан цэнэглэн гэсэн үг. Оо. Оо, энэ дээр тэгээд цэнэглэх юм юм гараад ирнэ. Тэгээд ялангуяа нөгөө Transformers дуртай хүмүүст бол бүр л гоё санагдал юм байна л да. Ингэж зүүдэг том чихэвч байна. Үнэн гэхдээ үнэн боломжийн заяа 59. Вау. Йоо, power on pairing. 50 эдэн мянган төгрөгөөр ийм чихэвч авна гэдэг үнэхээр болж байгаа байхгүй. Granny's Chest дэлгүүр болон Techno Zone-ы бүх салбаруудаар яг эднэрийг одоо албан ёсны эрхтэйгээр зарж эхэлсэн байна. Тэгээд эднээс гадна зөвхөн өчнөө сонголт байгаа. Тэгээд та хэдэд утасны ямар нэгэн дагалдах хэрэгслийн хэрэг гарах юм бол эднэрийг сонирхоорой. Үнэхээр дажгүй зүйлсийг та хэдэд санал болгож байна. Эднэрийг туршиж үзцгээе. Transformers гэдэг киноны албан ёсны эрхтэй бүтээгдэхүүнүүд байгаа. За, энэ бол ийм wireless чихэвч юм байна. Энэ уг нь ингээд case юм байна л да. Тэгснэ чихэвч нь хоёр тишээ гэж гарч ирдэг. За, ер нь бол дажгүй сонсогдож байна. Тэгснэ буцаагаад ингэ хийчихнэ. За, дараагийнх нь болохоор ийм power bank, гэхдээ нөгөө wireless charger-тай. Йоо, өнгө мөнгө бүр үн дажгүй насой. 20 ваттаар цэнэглэн. Нилээн дажгүй хурдан цэнэглэн гэсэн үг. Оо. Оо, энэ дээр тэгээд цэнэглэх юм юм гараад ирнэ. Тэгээд ялангуяа нөгөө Transformers дуртай хүмүүст бол бүр л гоё санагдал юм байна л да. Ингэж зүүдэг том чихэвч байна. Үнэн гэхдээ үнэн боломжийн заяа 59. Вау. Йоо, power on pairing. 50 эдэн мянган төгрөгөөр ийм чихэвч авна гэдэг үнэхээр болж байгаа байхгүй. Granny's Chest дэлгүүр болон Techno Zone-ы бүх салбаруудаар яг эднэрийг одоо албан ёсны эрхтэйгээр зарж эхэлсэн байна. Тэгээд эднээс гадна зөвхөн өчнөө сонголт байгаа. Тэгээд та хэдэд утасны ямар нэгэн дагалдах хэрэгслийн хэрэг гарах юм бол эднэрийг сонирхоорой. Үнэхээр дажгүй зүйлсийг та хэдэд санал болгож байна.